Ирхэн үзэгч та сайн байна уу? Та бүхэндээ Оранж дүр айлын талаар танилцуулъя. Өвлийн хамгийн гоё баяр, эрэх жилээ амжил бүтээлээр дүүрэн өгтөх гайхамшигт төдөш шинэ жилийн баяр хаяан дэрлээ. Та бүхэн хайртай дотныхоо хүмүүстэй хамгийн сайхныг үзэж аялъя гэвэл манай аялалд хамрагдаарай. Тайландын эртний түүх дурсгал газар дахин давтагчгүй гайхамшигаараа аялаж, дэлхийн алдартай шоу үзэж Нүд байсаа сэтгэл зэргийг хамралтыг та манай аялаас мэдрэх болно. Ад явдлаар дүүрэн Safari World хүрээлэнд зэрлэг амьтдын хамт аялаж, Араатны хаан Арслан барын болон хүчрэг зааны үзүүлбэрийг үзэж, дурсамж дүүрэн аяллийн мөчүүдийг бидэнтэй хамт өнгөрүүлээрэй. Далайн эргийн эсэнд хахир хүүтний мэдрэлгүй амарч зугаалах алтан боломж. Энэ бол хамгийн хямд зарлаар эрхэм аялагч таныг бид аялуулах болно. Энэ бүх гайхамшигыг та 7 өдөр 6 шөнийн аялаар мэдрэхээс гадна хин дүнтэй сонголт ихтэй дэлгүүрээр шопинг хийх боломжтой. Охид бүсгүйчүүдтэй нэг зүйлийг хэлэхэд энд үнэхээр сонголт ихтэй. Миний хувьд шинэ жилийнхээ гоёлын даашинзыг чимэг зүйлтийнх нь хамт сонгочлоо. Та бүхэн ч гэсэн манай аялалд хамрагдаж хайртай дотныхоо хүмүүстэй чин сэтгэлийнхээ бэлгийг эндээс сонгоорой. Тийм. Аялалд хамрагдсан хүн бүрд аялын бэлтгэл болгож, орон цолооноор үйлчлүүлэх эрхийн бичгийг бэлгэн өгч байна. Та аялын талаарх илүү дэлгэрэнгүй мэдээллийг 9198-6789, 9199-7789, 7016-7789 гэсэн дугаараас аваарай.